Сэрэг, сэрэг, сэрэг. Одоо гайгүй болчих шиг. Чи хаана байна? Е Балраа. Нэг ч дуусдаг биш та. Хүй. Найзаа уучлаарай. Юу. Өөрөө нэг ганцхан нэгж савчихгүй. Би маргааш хоёр нэгж олгоод эргүүлээ савч идэх үү? Уучлаарай, надад нэгж байхгүй. Наа чи нэгж байгаа юм биш үү? Байхгүй. Байна даа уг нь. Байхгүй. Царайг охин бэ. За болио бол. Хөөх. Энэ яасан сонин мэдрэмжтэй охин бэ? Нэгж дууссныг мэдээгүй чинь шууд хоёр нэгж савчихсан байдаг биш та. Хөөе. Чамаас нэгж гуйхгүй, за битгий горьд мэдэв. Энэ яасан сагсан охин бэ? Ямар агуу их хармын сэтгэл вэ? Аа? Чи юу вэ хөө аа? Чамд их баярлалаа. Чи хаана байна гэж явуулчих. Би чам дээр ирчихсэн байна гэнэ үү? Ирээгүй ч энэ охин надаар нэг тоглоом хийгээд байна даа. Эсвэл энд тэндээс намайг нуугдаад харж байгаа юм болов уу? Хүүе, өнөөдөр аягүй хүйтэн өдөр байна те. Харин жоохон зэврүүл өдөр байна. Байгаа юм шиг, нэг хүйтэрх гэж байгаа юм шиг аймар хүйтэн байна. Чамайг авч явж байсан ах чинь хаачсан бэ? Харин мэдэхгүй алга л шүү дээ. Чи юм ба ядаж энэ малгай өмсчих заа. Баярлалаа. Ямар сайхан сэтгэлтэй залуу вэ чи? Үгүй чамд ер нь ямар хамаа байна аа? Үгүй би малгай өгсөн чинь баярлалаа л гэж хэлсэн юм л даа. Зүгээрээ зүгээр. Ер нь юмыг яаж мэдэхгүй найз охин ирээд хардаж магадгүй малгайгаа авъя. Малгайгаа. Аа? Нөгөө охин чинь ирэхгүй шүү дээ. Тийм биз дээ. Тийм шүү дээ. Түрүүнээс энэ охин л ирлээ. Энэ охиныг ах нь авчирсан өөр нэг ч хүн ирсэнгүй шүү дээ. Уг нь яг ирж ийн гэж мессеж бичсэн байна. Одоо 5 болж шүү дээ. Аа? Ээж мөнгө яах юм бэ? Яана. Ээж 1500 шүү дээ чи. Цэцгээ авна уу? За болоо болоо. Ээж юм уу тэгээд? Ээж 1500 шүү дээ чи. Ээж зүгж юм бэ чи. Ээж хурдан шүү дээ доёо чи. Ээж 1500 шүү дээ чи. Ээж зүгж юм бэ чи. Ээж мөнгө шүү дээ доёо чи. Ээж Боёо тайвшрал та. Боёо байж л та. Чи өнөөдөр дээж. Би ямар сонин юм бэ? Яана, энэ нэр ямар аймар нэхэл хатуутай юм бэ? Яана, энгийн ингэж цэцэг авсныг мэдэх юм бол найз охин сонсоод бүр энийг шууд шидчих байхад. Гэхдээ мэдээгүй л азны юм л даа. Манай найз охин чи ямар охин байдгийн? Үгүй би ч яг дисплейг нь хараагүй л дээ. Гэхдээ өндөр охин байхаа. Би номхон штэ. Чамайг яриагүй. Ямар сагсан охин бэ чи? Чи юу юм? Үгүй. За зай та. Намайг нэг газараас л хараалах шиг байх юм. Юмыг яаж мэдэх вэ? Чи байгаа болохоор ирэхгүй байгаа болов. Хараад байгаа бол тэгнэ л дээ. За яаж мэдэх вэ? Би юу ч нэг газар суугаад үзье. За гэх юм бол одоо мессеж бичин дээ. Биш. Юу гэнэ? Шороон дээрээс босоож тэргээ гинэ. За харж байгаа юм биш үү? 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 Харж байгаа байна. Хүй, найзаа. Ингэ заа юу. Би сэмэрхэн чиний ард нуугдаад заа юу. Тэгээ нэг охин ирнэ ши заа юу. Тэгэхээр чи юу штэ. Намайг явцаа гэж хэлчихээрэй заа юу. Чамайг хүлээж байгаа явцаа гэж хэлчихээрэй заа юу. За чи ийш тийш бай араарай. За. Хүү ирж байна хараарай. Хүү ирж гин үү? Ирэхгүй байна, алга байна. Ирэх ёстой доо. Хөө байж. Мессеж ирсэн шүү. Юу гэнэ? Миний ардаас гараад ирээ гэнэ үү? Миний ардаас. Юуны ардаас? Ши. Сайн байна уу Доёо? Яа. Чи байсан юм уу? Би Отгон байна. Таньж байна Доёо. Юу? Энэ цэцэг. Чи түүхийг мэдж байгаа юм чинь чамд юу ч хэлэх вэ? Баярлалаа, Доёо. Зүгээрээ. Ямар гоё цэцэг вэ, Доёо. Тий. Наа чараа жаргал зовлон, жаргал зовлон, жаргал зовлон, жаргал зовлон, жаргал гэж байгаа биз? Аха. Байж чаа энэ мөн нөгөө зовлонгийн иш явж штэ. Зовлонгийн иш. Доёо. Ош нөө мөнгө за тоглосон юм бол ош Доёо чамайг энийг юу хаяа явж чадахгүй мэ тий. Ичээ. Ха. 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 Энэ үү? За, болоо. Доёо, болоо. Болоо. Доёо чи. Доёо хараа. Доёо болоо. Доёо болоо. За явж л та. Өшөө өчнөө охтууд байгаа штэ. Улаанбаатарт явъя л даа. Ус за явъя. Яа, та хоёр яв. За чи хоёр найз гомдоож байгаа юм уу? Гомдол явахгүй юу? Гомдоож байгаа юм уу? Та хоёр яв л да. Тэгвэл явлаа заа. Яв л да. Оо за явъя даа. Зүгээрээ. Санаа зоволтгүй заа юу. Энэ хоёр ямар тэнэг юм бэ? Би мессеж бичнэ. Би та хоёртой дахиж хэзээ ч найзлахгүй үүрд баяртай. Goodbye гэдээ явуулчих. Гэхдээ танай найзууд чинь сайхан сэтгэлтэй юм байна лээ. Чамд тийг санагдаж байна. Аа, тэгсэн. Отгоо. Би штэ. Чамайг яг л нэг иймэрхүү хөөрхөн дисплейтэй охин болов гэж бодсон юм аа. Дисплейг нь үгүй бид нөгөө утсаараа харьцуулж ярьсаар бол буруу ярьж. Гоё корпустай юм аа. Баярлалаа, Доёо. Зүгээрээ харин энэ чиний энэ цэнэглэгч чинь нөгөө нэг ийм суурин цэнэглэгч юм аа. Үгүй тоглосон шүү. Зүгээрээ зүгээр, Доёо. Отгоо. Би чамд яг үнэнээ хэлэх үү? Яагаад чи би чиний мессежийг авах болгондоо өөрийн мэдлгүй зүрх сэтгэл маань догдлоод яагаад чи би чамтай хурдан уулзах юм шиг гэж үргэлж боддог. Ямар гоё юу. Тэгээд Тэгээд Доёо. уулзахаа би дандаа мөрөөдөд биш үү? Чамтай ингээд уулзахдаа цэцэг өгөх юм шиг гэж дандаа боддог байсан байхгүй юу? Ямар гоё юм Нэг удаа бүр чамд өгөх цэцгээ бэлдье гэж бодоод тэр цэцгийн дэлгүүр дээр очиж цэцэг авсан. Тэр гарч ирэн тэр манай байрны хажууд тэр болонги гарч ирэн тэр юм штэ. Яагаад тэр харж байна уу? Харсан, харсан, харсан. Тэр дэлгүүр дээр очсон байхгүй юу? Ямар гоё юм бэ? Худалдагч эгч чинь айгүй сайн эгч байхгүй юу? Тэгээд эгчээ би хүн дурлах шиг боллоо гэсэн чинь миний дүү хайр дурлалаа олсон бол хэзээ ч битгий алдаасай гэж хэлсэн байхгүй юу? Ямар гоё юм бэ, Доёо. Чи чухал авч асуух уу? Айгүй сайн эгч байхгүй юу? Хөөе. Чи яваад байгаа юм уу? Аа? Аяа хаярхан. Аяар. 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 За одоо.